Сайн байцгаана уу хүүхдүүд ээ. За, манай өнөөдрийн шидэт харандаа булан эхлэхэд бэлэн боллоо. Ингээд энэ зочдоо танилцуулъя. Эхний хүүхэд нэр хэн билээ? Нэр нь хэн бэ? Үгүй, өөрөө нэр хэн. Цэцэг дээр. Цэцэг дээр ирж иржээ. Цэцэг дээр хэддүгээр сургуулийн цэцэрлэгийн 283 дугаар. Оо, 283 дугаар цэцэрлэгийн бэлтгэл бүлгийн хэн багштай вэ? Аа. Цэцэг багш, тэгээд Баяр цэцэг багш. Хоёр багштай, тийм ээ. Аа, нэр нь хэн билээ? Цэцэг дээр гэсэн, тийм ээ. Оо, ингээ бэлтгэл ангийн ирэх жил сургуульд орох том ангийн хүүхдүүд, цэцэрлэгийн том ангийн хүүхдүүд орж ирж байна. Дараагийн хүүхэд нэр хэн билээ? Дөлгөөн орж ирсэн. Дөлгөөн 4 настай эгчийгээ дагаад ороод ирсэн, тийм ээ. Дараагийн хүүхэд Мишель. Мишель эгч нь ороод ирсэн. Дараагийн хүүхэд Гих нар. Гих нар орж ирсэн. Дараагийн хүүхэд Өсөх баяр. Өсөх баяр орж ирсэн. Дараагийн хүүхэд Инк мөнх. Инк мөнх орж ирсэн. Одоо энэ хүүхдүүд маш гоё зургаа зурна. Өнөөдөр шар шувууны дэгдээхийг яаж олох вэ? Хэн олох вэ гэдэг сэдэвт зураг хэдүүлээ зуръя. Фломастераа нээсэн. За, фломастераа нээгээд. Би нээчихлээ. Нээсэн үү? Нарийнхан хэсгийг нь гаргасан уу? Бүдүүн байна наадах чинь нөгөө талынх. Энэ үү? Аа, энэ гоё гарна. За, өнөөдөр та нар яг цаасныхаа талбай дээр ийм шулуун. За, номон зураач юм да. Тэгээ энийг ингээд ухаачих. Ингээд ухаачих. Тэгэхээр толгойнх нь нэг хэлбэр гараад ирж байна уу? Би сонин гэзэн Аа. юм аа. Аа, болж байна, болж байна. Болж байна, болж байна. Ийм зөө. Аа. За, одоо дугалж байна. Болж байна уу? Өө, байж. Хийх мөх яасан сэ зү. Аа яа. За, одоо ингээд дугуйлцсан дээд талынх нь жаахан авсан. Энэ дээр биш үү? Шар шувууны дэгдээхий чинь нэг ийм өөрхөн октод нэг үсээ ингээд нэг боочдөг штэ. Тэр шиг ийм. А биенийх нь хэлбэр болохоор яг эндээс аваад ингээ гаргах. Ингээд. Зурчлаа. Зурчихсан уу? Зурсан. За, ёстой сайн шүү. Зурчлаа. Одоо манай цэцэрлэгийн насныхан маань дандаа ингэж нөгөө хэлбэр дүрсийг та нар гурвалжин дүрс мэдэх үү? Оо, энд нэг ийм гурвалжин дүрс хийчих. Зурчлаа. За, одоо нүд нь том. За, багшийгаа сайн анхаараарай. Хоёр ижил хэмжээтэй ийм том. Үгүй, нүд нь том байх тусмаа их хөөрхөн харагддаг. Ийм том. Аль болохоор нүүр дүүр ийм. Зурчлаа. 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 Үгүй, яасан мундаг хүүхдүүд вэ? Энийг бас зурчихсан уу? Зураагүй. Энийг зурчихсан уу? Оо. Зурчлаа. За, тэгээд үгүй, мэдэгдээд байдаг их сайн хүүхдүүд байна хөөе. Доошогоо хөлийг хийчих. Хөлийг хийхдээ ингээд давхарладаг, тий? Зурчлаа. Аа. Хоёр зураас. Тийм ээ. За, энэ далавч чинь байна шүү дээ. За, тэгээд <laughs> яг вэ зурчихаа сууж. За, мэдэгдэж байгаа чинь бас их сайн шүү. Өө, ингээд нөгөө далавч чинь нэг ийм байдаг даа. Тийм ээ, өдөн. Эндээс аваад ингэж дугуйлаад, ингэж дугуйлаад, ингэж дугуйлаад одоо хүнээр бол одоо юу юм да? Гарын хуруу юм да, тийм ээ. Тэгээ энэ хөөрхөн ийм гутал өмсгөч. Тийм ээ. Шар шувууг яаж хэн сайн олох вэ? Өө, нэг малгай өмсгөч.. Хүүхдүүд нэг ийм дээрээ бөндгөртэй нэг ийм малгай өмсөд байдаг даа. Ийм малгай өмсөж. Тэгээ нарийнх ийм. Оо, багшийгаа хараад хичээнгүй сайхан зураад байгаарай. За, одоо энэ харнууд биш үү? Энийг нэг битүү сайхан жигтхэн будчихна. Дунд нь багш нь нэг энэ цагаан үлдээгээд байгаа биз? Аа, сайн байна, сайн байна. Одоо энэ будалтаа хийнэ шүү дээ нүднийхээ. Та нар нөгөө цэцэрлэгтээ зургийн хичээл орохдоор ингэж мэдэгддэг юм уу? Зурчихлаа. Одоо болчихлоо гэх тийм ээ. Хөмсөг байх уу? Оо, сэргэлэн хөөрхөн ийм хөмсөг хийж чадна шүү дээ. Тэгээ эндээ хөөрхөн хушууг нь гаргаад. Үгүй, ер нь болчихсон. Ер нь болчихсон шүү. Энийг нэг жаахан давхарлчих. За, ингээд хөөрхөн шувуу явж ээжээ. Би нээрээ нэг гутлын зурх юм. Ийм шувуу явж ээжээ. Хүүхдүүд нуугдаад тоглохлоор юу гэж хэлдэг билээ? Энэ нөгөө мөр нь том, жижиг. Энэ тэгээ хаанаас ирсэн бэ? Ингээд жижиг болж явсаар байгаад энэ эндээс гарч ирсэн биш үү? Тийм ээ? Тийм биз? За, тэгсэн чинь энд нэг нөхөр байгаа маа. Найз нь. Хүүхдүүд нөгөө биенээсээ нуугдаад тоглохоор бололцоо гэдэг лөө. Олоорой гэдэг лөө. Тэр шиг энэ нуугдахыг хүлээгээд энд яг уу найз нь тэр сухуугаад уулны цаанаас <laughs> харж байгаа юм. Тэгээ найзаа олоорой гэдэг зураг байх нь шүү дээ. За, тэгээ энэ биерээр будахдаа биш үү? Зөөлхөн дараад ингээ илээ будчихна. Би уусаа. Аа тий, янз бүрийн өнгө сонгоно шүү дээ манай хүүхдүүд. За, багш нь яаж ийнэ? Нүднийх нь гадуур цагаан үлдээж гин үү? Энийг сайн анзаараарай. Шууд битгий будаарай. Энэ цагаан үлдээхлээр их гоё болж харагдана. За, би нэг юм за. Ингээд тойроод ирэхлээр яг уу. Энэ нүүр л сайхан будагдчихвал яг бусд нь сайхан. Шүү дээ. За, одоо багш нь ингээ будаад ирэхлээр нүднийх нь тойрсон цагаан нь ялгараад харагдаж байна уу? Хэдүүлээ одоо гоё зурчихсан юм чинь. Оо, маш их нямбай сайхан будчихвал. Энэ будахдаа биш дээ, энэ биерэн энэ хэсгээр нь ингэж илээд зөөлхөн дараад илээрээ. Чанга дарвал яах вэ? Нэг газараа тод цоорох энэ тэр ажил гарна шүү дээ. Оо, ингээд зөөлхөн дараад, ингээд жигтэхэн дараад. Энэ хүч орохгүй шүү дээ. За, ингээ бид хэд цэвэр үзэмжтэй зурсан зургаа будаж сурж байна, тийм ээ? Зурж сурж байна. Толгойг нь будаж дуусгаагүй. Та нар зураг зурах дуртай юу? Би аймар зурдаг. Ай ай ай. Би бол гэртээ дандаа зураг зуран барин би хямраар юм хий. Үгүй, яасан сайн юм бэ? Сургуульд ороод Ер нь бол бүжээлч. бэлтгэл сайн хийж байгаа юм биш үү? Ер нь тэгээд их Би гэртээ ээжтэйгээ тоглоод гоё байдаг. Яа. Сайхан юм да. Тэгэхээр миний нөгөө нэг хөсөн харандааг чи яатсан бэ? Тэрийг үү? Аха. Мэдэхгүй. Та нар одоо тоог бол одоо хэд хүртэл тоолох вэ? Би тоолох дургүй. Одоо сурна шүү дээ. Одоо 1-ээс 10 бол тоочихно, тийм ээ? Би тоогоо мэдсэн. Би мэдсэн. За, одоо толгойн хороо хэсгийг будчихвал яах вэ? Өө ингээл. Тэгээ хүүхдүүдийнхээ авьяасыг үзнэ. Энэ их гоё. Цэцэг дээр юу тэрсэн? Миний Шүлэг үү? Дуу юу? Шүлэг. За, шүлэг уншиж. Харандаа харандаа хорогцоор хорогцоор хамаг би барагцаар барагцаар үсэг тоог минь бичүүлсээр бичүүлсээр үзсэн харсны минь зуруулсаар зуруулсаар хөөрхий нарийн биегээ дуусгалаа. Надад бүхнээ зориуллаа. Эрдэм сурахад туслалаа. Ирлэхийг чамдаа баярлалаа. За, баярлалаа Цэцэг дээр. Наад шүлгэнд чинь би их дуртай шүү дээ. Дөлгөөн ямар шүлэгтэй ирсэн үү, дуутай ирсэн үү? Одоо шүлэг. Улмас бүхнийг хатаан, усны шүүдийг буцаан, агсах зүүнийг хазаад, астан намайг эсдэг, намайг сулгууч оловч сулагс одгодог намар, амттай жимсийг болгоод ам дуулгадаг намар. Миний мэддэг шүлэг бай. А чи бас мэднэ. Гом гоё шүлгийг уншлаа. Би ерөөсөө сонсож байгаагүй шүлэг уншдээ. За, Дөлгөөндөө баярлалаа. Мишель юу гэж? За, дуугаад болчих. Уушиг авигаа номтойхсон уйхан ээжигээ ингэтэйхэдсэн хүүзэрийн нараанд хүүхэ бүхэн жарлын хүслээ бэжэн бор алгаан дэлгээ аль жарлын цэцэг гургаарай бодох хүсийн дуугаа өргөё өө ариун хайрын хуур буугаарай айлам жимсэнд хат бум байгаад аялах дундаа халсан гэрэлээ хүүзэрийн нараанд хүүхэ бүхэн жарлын хүслээ бэжэн бор алгаан дэлгээ аль жарлын цэцэг гургаарай бодох хүсийн дуугаа өргөё өө ариун хайрын хуур буугаарай алим жимсэнд хазар бум байгаад аялах дундаа халсан гэрэлээ хүүлжирийн нараанд хүүхэ бүхэн жарлын хүслээ бэжэн бор алгаан дэлгээ аль жарлын цэцэг ургаарай бодох хүсийн дуугаа өргөё өө ариун хайрын хуур буугаарай ариун хайрын хуур буугаарай. Ай ай ай. Мишелийн дуу их сайхан боллоо. Мишельд улам их амжилт хүсье. Хийх нар юу тэрсэн шүлэг үү дуу юу? Оо. Хийх нараа? Шүлэг унших уу, дуу унших уу? Дуу дуулах уу? За, гийнх нар зургаа сайхан зурж байгаа. Нөгөө түрүү хэлсэн шүү. Нөгөө унших гэж ирсэн шүлгийг давхардаад уншчихлаа гэдэг чийсэн. За яа. Чи зургаа сайхан зурч. Их гоё зурж байгаа шүү дээ. Гийнх нар. Өсөх хоёр юу тэр үү? Шүлэгтэй ирсэн үү, дуутай ирсэн үү? Шүлэгтэй. Монгол уухаас цусад хаа ус хамаатгүй хаалга гартаж зогсдоггүй хайр зангалагч тавьдаггүй хайрхан Монгол уухай сав хоосон бузаадгүй цаснаа пээсэн тооздоггүй сар өдрийг тохиолдоггүй саруул Монгол уухай уусан дайхуу алгахгүй уусан дан галтгүй удас жамбар зүгтгүй уузан Монгол уухай сорогны сүүлдэндээ гисэхдээ суухдаа тэсэл тусдаггүй сунагтаа суухад тэнээлэггүй сууд Монгол уухай зөөхий сүүхээ дээдэлдэг зүүн сорви идэгдэг зүү ихэд тайлдаг зөөлөн Монгол уухай ганцхан хөндөгтөө арагддаг гал хоногтоо тэгдэг га сонгож золгодог гайхан Монгол уухай най хээгүүл. За, болно болно. Ийм урт шүлгийг биш үү? Мундаг ийм урт шийдсэн байна. Гийнх нар бас цээжилсэн биш үү? Шинэ Нандин Монгол гэдээ дуусан гэж биш. Өсөх баярдаа баярлалаа. Мундаг. Та нар сургуульд ороод байна шүү дээ. Мундаг сурах юм байна уу? Йоо, би дуусаагүй. Энх мөнх юу тэрсэн одоо болно. Сайхан зул дууллаа. Охинууд шидэдэ охинууд шидэдэ охинууд шидэдэ энэ юу вэ? Тэр юу вэ? Та гарэ оллоо зэн үү биш ээ цаг нь. Биш ээ. Та хэн үү? Шарда хэн үү? За байж наны юу л бо? Аа, нан гарч шүү, тийм ээ. Эгэ түшижэдэд ихэнүүд ширэдэд өөр ээжтэд охинууд ширэдэд энэ юу вэ? Тэр юу вэ? Та гарээ олоорой. Борон уу, биш ээ? Алсын уу, биш ээ? Та хэн үү? Шарда хэн үү? За байж наны юу л бо? Аа, нан газтай ундаа шүү, тийм ээ. Эгэ түштэд ихэнх түштэд өөр ээжтэд охинууд ширэдэд энэ юу вэ? Тэр юу вэ? Та гарээ олоорой. Skateboard нөө, биш ээ? Scooter нөө, биш ээ? Та хэн үү? Шарда хэн үү? За байж наны юу л бо? Аа, нан нолтой шүү, тийм ээ. Эгэ түштэд ихэнүүд ширэдэд өөр ээжтэд охинууд ширэдэд энэ юу вэ? Тэр юу вэ? Та гарээ олоорой. Энэ юу вэ? Тэр юу вэ? Та гарээ олоорой. За, баярлалаа. Үгүй чи дуусахгүй нөгөө цаашаа ингээд яваад байвал яваад байх юм байна. Багшийнх нь нөгөө онцлог таарцдаг шүү дээ. Тэр багш нь сурмаар юм байна. Бүтээл төрх агшин гэж сайхан агшин байдаг. Одоо үзүүлэх гэж байна. Та нар биш үү? Одоо нөө зурсан зургаа хажуу талдаа ингэж бариарай заа юу. Зурсан хүүхэд нь энтэй, зурсан зураг нь энтэй. Гоё зураг зурсан. За, одоо багш нь эхнээс нь үзүүлье. Цэцэг дээрээс эхэлье. 382 дугаар цэцэрлэгийн авьяаслаг зураач. 283 283 дахь цэцэрлэгийн авьяаслаг сурагч Цэцэг дэрийн бүтээл тэр ээ. Оо, харуулж багш нь тайлбарлах гэж байна. Ийм гоё зурдаг. Нүд нь их дүрлгэр өөрийнхөөрөө. Манай таван наснууд бол ингээд дүрс ашиглаж сайхан зураг зурдаг. Ийм хүүхдүүд байгаа. Оо, үзүүлээ байж байж болно шүү дээ. За, сайхан зураг зурсан Цэцэг дэрдээ улам их амжилт оръё. Сургуульд ороод ой мундаг онц сураарай заа юу. За, дараагийн авьяаслаг зураач 4 настай Дөлгөөнийх нь зургийг үзье. За. Эй, Дөлгөөний зураг. 4 настай шүү дээ. Дүрс ашиглаад ийм хөөрхөн шувууг маш гоё бүтээсэн. Авьяаслаг охин Дөлгөөндөө биш дээ. Бэлтгэл бүлэгтээ ороод мундаг сураарай. Сургуульд ороод бас мундаг онц сураарай гэж хүсэн ерөөе. Цэцэг дэрдээ баярлалаа. Дараагийн авьяаслаг зураач эгч Мишелийн зургийг үзнэ. За, гоё. Үнэхээр гоё дэгдэхэ. Тэр цаад талд нь найз нь гөгөөч чи хаа байна гэсэн чи би энд дуугдаж байна гэсэн. Гоё зураг, сэдэвт зураг зурсан. Мишельдээ улам их амжилт хүсье. Дараагийн авьяаслаг хүү Гийх нарангийнх нь зургийг үзнэ. Гийх наран их сайхан ийм үйл явдалтай зурдаг. Солонгод татсан бороо орж байгаа, тийм ээ. Өө, тэгээд нуугдах гай гүйж яваа. Гартаа юу ярьсан юм? А нар байгаа. Надад үстэй. Тэр шороотой ус. Өө, сайхан. За, баярлалаа. Ийм гоё сэтгэл зурдаг, тийм ээ. Манай таван наснууд. Дараагийн авьяаслаг зураач Өсөх баярынхаа зургийг үзье. Миний дараа үзээ. Өсөх баяраа зургаа үзүүл. Зургаа үзүүл. Энэ хүүхдүүд чинь. Тий. Тий. Үгүй болоогүй ч гэсэн үзүүлчих. Өсөх баяраа. Оо, Өсөх баяр бас л их гүйцэтгэлтэй сайхан зурнаа. Гүйцэтгэх гэж. Чи дахиад нэг сайхан харуулчих та. Удаан харуулаарай. Ээ тий, шар нүдтэй. Яа харахгүй харанхуйд явж байгаа. Тэгдэхээ дүрсээ ашиглаад ингэж болсон. Болно болно. Ингээ өөрийнхөө сайхан. Тэгтээ чи биерээ ингээ зөөлхөн дараарай заа юу. Жигдхэн зөөлхөн. За, дараагийн авьяаслаг зураач Энх мөнхийн зургийг үзье. Энх мөнх. Аа, Энх мөнхийн зургийг ийм сайхан тод өнгөтэй. Хөө, наран таван хушуу мэт мандчихсан. Ийм сайхан зураг зурсан, сар зурчихсан, тэр чи харанхуй байгаа юм тийм ээ. Саран дээр. За, ийм сайхан зурсан Энх мөнхтэй улам их амжилт хүсье. Тэгээ багш нь яадаг билээ? Бэлгээ гардуулнаа. Та нарын өмнө жимсгэнэ гэж чихэр байгаа. Цэцэгнүүр энэ чихрийг амтрахыг дээрээ. Чихрийн эдэнг энэ номыг ээж ааваараа уншуулаарай. Би Монгол хүүхэд гэж Далайнчамц ахынх нь бэлэглэсэн. Ийм сайхан номыг та нарт явуулсан байна шүү. Дотор нь гоё нөгөө шагай наадгаа маадгаа нөгөө өв соёлын маш гоё юмнууд байж. Дээр нь яаж вэ багш нь? Энэ чихмэл тоглоом бэлэглэж байна. За ингээ гурван банди нь хаав байна? Одоо энэ чинь шүү дээ гартаа тааралдсаныг л өгнө шүү дээ. За ингээ. Жижигхэн туулай. Сайн байна уу мөкөө? За энэ жижигхэн. Хөөй, өсгөөрөө. Би энийг Сайн байна уу? За. Ингээд авчих. Ой, сайн байна уу? Цагаан бовгоо хайрлаж өгөөрэй. Ингээд ирж дээ. Тэгсэн чинь энд туулайнууд. Аль ягааныг. Энэ үү? Аа, сайн байна уу? Дэлгэнэ. Аа, өөр өнгө ихтэй. Үгүй их та хоёр ижил болох гэдэг. Ах дүү хоёр ижил болох юм уу? За, ялгаагүй туулай юм чинь тийм ээ. За, сайн байна уу? Сайн сураарай. Ингээд. За ингээд өнөөдрийн хичээл үүгээр дуусч байна. Дараа дахин уулзтлаа. Баяртай. Баяртай.